За баярлалаа та бүхэндээ. Одоо дээдлийн шоугаа эхлүүлэхэд бэлэн болсон байна. Ингээд та бүхний өмнө дээдлийн шоугийн 2 хөтлөгч Төрөө Заяаг тайснаа орж ийн алгачдаар хүлээн авах уу? Нэг. Эй! За бүгдээрээ тэмүүлэн алгач яа тэмүүлэн. Вүү! Гахалтай. Йоо ямар олон хүн бэ? Нэг ямар гоё юм бэ гэж. Ямар гоё юм бэ те? Ямар олон хүн бэ те? Хойгоор багтаж гин үү манайхан багтаж шингэж гин үү гайгүй юу яаж гин те? Хойгоор сонсож гин үү? Дайжгүй хойгоор дайжгүй юу? Угсаа сонсохгүй байгаахаар хариулахгүй байх те гэж. Гэтэ яг хоо нэгэнт мөнгө чин данс руу орсон гэж. Жохо чангалчээ те. За тэг гайгүй явандаа сонсогдчих واخ уу тэгээд хүмүүс инээвэл дагаад инээгээрээ заяа гэж. Ингээ урсгалаараа сайхан мэдрээ авчаарай гэж. За тэгээд манайх яг 4 сарын 10-нд өмнө жилийн 25 оны 4 сарын 10-нд яг эхний бичлэгээ цацчихсан. Тэгээд яг хамгийн эхний дугаарыг үзчихсэн юм байна уу? Баярлалаа. Ямар гоё. Бодлоо тэнд нэг ч хүн байгаагүй уусаа. Нэг хүн үзсэн байна те. Баярлалаа. Тэгээд бас анханаас нь ингээ үзээд одоо яг өдийн 1 жилийн хугацаанд бас амар олоолаа болсон байна. Тэгээд манай YouTube бараг 130 мянга те. Instagram 20 хэдэн мянга, Facebook 70 хэдэн мянга гэд маш олоолаа болсон. Бүгдэнд маш баярлалаа тийм ээ. Та хэдийн маань энэ сайхан тусламж дэмжлэггүйгээр өнөөдрийг хүрхгүй байсан. Тэгээд та одоо яах юм бэ гэж. Маш их баярлалаа. Тэгээд бас өнөөдрийг хүртэл те өөрсдийнхөө бас гой түүхийг ярьж байна. Оролцогч нартай бас маш их баярлалаа те. Өөрсдөө харамгүй золиослсонд баярлалаа. 143-тэй задаад баярлалаа. Тэрний body count тэрнээс хойш дахиж өсөөгөө гэж яах те. Яг тэндээ гацсан гэж яах. Тийм одоо тэгээд хүн болгондоо маш их эхлээд баярлалаа гэдгийг бас хэлмээр байна тийм ээ. Баярлалаа. Тэгээд бүгд гоё өөрсөндөө баярлалаа тийм ээ. Битэд одоо өнөөдрийн шоу бол маш олон хүнтэй байгаа. Тэгээд илүү хурдан бид нар нөгөө солиод явахыг хичээнэ. Тэгээд 6 эрэгтэй 5 эмэгтэй байгаа. Тэгээд ер нь бол 2 болцоо тусдаа явна. Гэтэ маш олон хүн солигдно гэсэн үг шүү. За. Тэгээд манай өнөөдрийн бас шоуны тий 1 жилийн ойн шоуны ивент итгэгчээр хамтран одоо манай спонсороор Oblis гээд одоо цоошин luxury брендийн одоо том үний тий тоглоомын брэнд хамтран ажиллаж байгаа. Тэгээд яг тоглоомч биш тийм ээ. Та бүхэнд таашаал мэдрүүлэхээр манай Oblis брэнд орж ирсэн тийм ээ. Таад маань бас хараагүй ч магадгүй цоошин брэнд байгаа. Тэгээд энэ дотор юу ч үж магадгүй тий бид нар харуулахгүй нууцаар нүлдэн тэгээд оролцогч нартай бас өгье гэж бодож байгаа. Тэгээд манайхан бас хэрэглэх байх тийм ээ. Үнэхээр хэрэгтэй байгаа хүнд нь тийм ээ. Яг хэрэгтэй бүтээгдэхүүнийг өгье. Яг одоо энд орилуул биш уу шидэд өглөө гэж байхгүй тий. Надад хэрэгтэй байна гэ тий байна уу? Яг надад хэрэгтэй байна гэж чи үн сэтгэлээрээ. Ямар гоё юм бэ? За бариад аваарай гэж байхгүй тий. Гэтэ өгөхгүй гэж байхгүй. Тоолцсон байгаа гэж. Зэ тэгээд Ямарсан үнчээр хийсэн баярлалаа гэж. Ямарсан манайха тэнд нэг эмэгтэйд бол тоо хэрэгтэй байгаа юм байна шүү гэж. Тэгээд гой хараад аваарай гэж. Гэтэ ер нь бол энэ бол ерөөсөө юм ичих юм биш тийм ээ. Ер нь бид бүгд нууцаар хэрглэж байгаа гэж байхгүй тий. Тэгээ би бол гэртээ нэг авцсан байгаа гэж байна тий. Тэгээд ер нь бол манайхан нөгөө нэг ийм онсоор хөргүүлээ захиалаад авч болох юм байна. Ер нь энэ салбарын зах зээл маань угаасаа тэгээ далдуур ингэж явдаг айгуу гоё. Тэгвэл нэг ийм нэг бусад нөгөө дэлгүүрүүд байдаг шүү дээ. Ингээ заавал өөрөө очдөг тий. Тэнгүү тодлагч охин нь яг нөгөө авж байгаа юм чи харцсан ингээд тийм ээ. Энэ тоо би орж үзсэн юм шүү. Би тийм байдалд орж байгаагүй зүгээр тэгдэг байх гэж бодсон юм шиг. Энэ тоо хэрэглэж байгаа юм байна гэдэг харцаар хараад байдаг байхгүй тий. Яг тэгэхээр манайх ийм онсоор захиалаарэ. Тэгээд баярлалаа. Oblis байлаа. Манай ивент итгэгчээр бүгд алгадчихжээ тийм ээ. Гайхалтай. Цор ганц тийм ээ ивент итгэгч баярлалаа. За окей тэгээд өнөөдөр 2 болцоогоод бас айгүй олон хүн байгаа учраас манайхан уух юмаа эртхэн захиалаад гоё тухтай сууж үзээрэй гэж хүсэж байна тийм ээ. За манайхан бэлэн үү? Адим сонсоод тэгвэл нэг алгас сонсъё. За окей гайхалтай тэгээд манай аудио бэлэн тий. Аудио асуудалгүй болцсон. Камернууд бүгд болцсон тий. Камер болцсон. За. За тэгвэл оролцогчтой авчиръя. За бүгдээ оролцогчтой бүгдээ алгачшээ. Яа. Маш хол зам туулж ирж байна те тэндээс бүр хөөх юм. Салхин тавиадаг гэж байна. Харахгүй шүү браа. Ороо. Хамраа зүгээр наашир гişээ. За бүгд алгацтай угтаа уцгаая. Зөөр хайчдаг шээс тийш гаргаж ирдээ. За.
За эргээ хараарай. За. Яг наад дээрээс. За. За манай залуу орж ичээ бүгд хаалгацшээ. Вау. За окей гайхалтай манай хоёр орцогч оржсэн байна. Бүгд энэ алгацч таньхүү болцоо эхлүүлье. За гайхалтай манай залуу гоё өөрийгөө танилцуулаад өнөөдөр эхлэе тийм ээ. Гоё өнөөдөр энд за сайн байцгаана уу? Намайг Ирмүн гэдэг. микрофоно жоох ойрхон яриа за. За 22 настай барилгын инженер мэргэжлэр сурдаг залуу байна. Ирмүн гэдэг 22 настай барилгын инженерээр сурдаг тийм залуу байна. Одоо ихтэй хэддүгээр курс вэ? Одоо 3 дугаар курс. 3 дугаар курс. Окей, шүтээс гэсэн үг тийм. За. Манай эмэгтэй гоё өөрийгөө танилцуулъя. Hi guys, бүгдэнд нь орой минь. Намайг Утган Жаргал гэдэг. Одоо 25 настай маркетинг менежментээр ажиллаж байгаа. Маркетинг менежментээр ажиллаж байгаа. Окей. За. 25 настай. Хин гэж дуудах уу? Акола гэж дууддаг. Акола. Акола. Зааны ясан иргэн хүний нэрийг дуудчих юм шиг те тэгээд. Энэ нөгөө Чамбол Акола. Акола нөгөө болохоор арцаар нөгөө ойролцоо дэргэд гэсэн үг шүү. Ойролцоо? Дэргэд. Дэргэд. Хинтээ гэж юм. Ирмүнтэй. Ирмүн цааталч юм байна. За. Хоёулаа нэг Акола болоод яах вэ тийм ээ? Цаашаа гал Акола бол. За. За Акола дандаа тэгвэл дэргэд гэсэн утгатай юм байна тийм ээ. За. Ер нь яагаад ийм нэр өгье гэж бодсон бэ? Одоо л өөртөө л өгсөн байх үү те? Энэ 10 жилдээ өгсөн юм аа. Матхааги гэдэг хар жоохон хөшин санагтаад тэг өөртөө Акола гэдэг нэр өгсөн. Акола тийм. Отгоогоос К орж ирсэн байна тийм. Акола тийм. За отгоонууд уучлаарай те. Та манд хөвшин сонсогдох юм биш шүү. Тэгээ өөр юм айлын отгонууд л байгаа гэдэг бод. Уг нь хамгийн жоохон нэр гэсний хөгшин байдаг шээс тийм. Гайхалтай. Манай залууд тийм өөр үрмөц нэр байгаа юу? Хоч моч ч юм уу те? Манай найзууд болохоор намайг Мүүнэ гэж дууддаг. Энэ нөгөө нэг юм би саран амир дуртай гэдэг. Ямар нэг утга байгаа юу? Зүгээр Ирмүний зүгээр л товчлоод. Тэгтээ амар товч нэртэй бас тээ. Ирмүн. Уусаа Ирмүн гэдэг ер нь нэг товчлогч баг боломжгүй нэр юм те. За Ирмүн. Окей. За манай Ирмүн өнөөдөр яг ямархуу эмэгтэй байгаасаа гэж бодож чинь те яг ер нь ямархуу эмэгтэй хайж одоо энд орж ирсэн бэ? За би болохоор эмэгтэйлэг эмэгтэйнд дуртай. Эмэгтэйлэг. Гүг байж болно шүү дээ. Яагаад яа гэдэг вэ? Эмэгтэй хүн гэхээр тийм нэг юм эмэгтэйлэг хүмүүс байдаг шүү те. Тусдаа яг манай эмэгтэйчүүд донд бүр гэж нээдэг үү гэж. За. Аколагоо үстэй ямархуу залуу. Өндөр тэгээд цэвэрхэн залуу байж болно. Надаас өндөр байвал. Өндөр цэвэрхэн залуу. Ер нь хувцаслалт хэр хамаатай вэ? Ер нь хамаатай шүү. Тийм үү? Ямархуу хувц өмссөн байвал гоё гэж бодож байна те. Хүүдтэй байвал. За гайхалтай гэж. Хүүдий. Валентинаар чамд өгсөн хүүдий тийм ээ? Бацаад ирсэн байх. Хүүдий. Тэгэхээр ийм хипхоп тийм ээ ийм залуу. Ийм мас орол гэж бүгэ те. Чамаагаар гэж хэлсэн. Нарууд юм гэж. Ягаад хүүдийтэй залуу дуртай вэ? Ер нь өндөр туранхай залуу хүүдий ч юм уу гоё цам цамчgur амар гоё хөөрхөн стил харагдав. Гоё. Намхан залуу бол хүүдий өмсөх хэрэггүй мэй тийм үү? За яллаа хөө нийлээ. Тийм хүн үний боос. Манай залуу ер нь хүүдийтэй юу? Хэдэн хүүдий байгаа шүү. Зөгтгөө надад. Вау. Nice. Манай залуу ер нь одоо өөрийнхөө талаас дэлгэрэнгүй танилцуулбал те одоо ямар нэгэн спортоор хичээлдэггүй те. За би сакс волейболын хоёрын 1-р зэрэгтэй. Тэгээ ерөнхийдөө тамирчин спортын үн талдаа. За гайхалтай спорт юм байна. За манай эмэгтэйд ер нь тийм спортлын залуу санагддаг. Ер нь спортондаас ямар дуртай. Би өөрөө саксны 1-р зэрэгтэй. Тэгээ бөмбөгтэй болгоныг тоглож чаддаг. Тэгээ бөмбөгөнд бас айгүй хайртай, сонирхогч. Бөмбөгөнд хайртай. Тэгээ заглагмаар байна.
Бөмбөг тайртай тий. Хоёр тоглогч ирсэн байгаа юм тий өнөөдөр бас энэ зах зээлд ер нь хоёр маань хэр удаан явж чинь тий ер нь одоо энэ зах зээл сингл зах зээл хэр удаан явж чинь анх энэ тоглоомд хизээ орж ирсэн анхны үргэлжлээ хизээ байсан. За Окологоос эхэлж тий. 12 дугаар ангида хамгийн анх ирсэн. 18 настайдаа гэсэн. 18 настай. Тийм 4 жил үерхээс салсан. Тэгээ 2x-тэй одоо хүнтэй харьцаагүй ер нь нэлээд удаж байгаа. Нэлийн гэдэг нь яг хэр удсан? Жил гаруй. Жил гаруй. 22-өөс салаад 2 жил үерхэд салаад одоо ингэ явж байгаа. Тийм. Зөв тий. За окей манай мөн нэг үед тий. За үерхлийн зах зээлд бол 9 дугаар ангиас орсон. Гэтэ зүгээр үерхэн шүү дээ тэр чинь. Зүгээр. За Хийгээгүй тий. Аха. зүгээр нэг юм үнсдэг үерхэлтэй яг дээд Тий зүгээр ингээд гарын хөтлөөд ч юм уу тий. Тэхээсээ ч ичдэг үе шүү дээ. Аха. Зөв 9 дугаар ангиас одоо тэгэл хэдийн x тий. Одоо бол 4x-тэй. 4x. дөрвөлнтэй хийсэн. Тэгсэн. Зөв гших тий. За бас авц тий суусан газраас шороо хатгадаг л залуу байна тий. За эмхтэйг үед тий. Эдэгстэй. 2x-тэй гэсэн шүү дээ. 2x-тэй. Аа? 2x-тэй. 2x-тэй тэгээд тэр хоёртойгоо Баялантан яасан уу тий? Аха. Тийм. За. Окей. Өөр илүү юм хүн байгаа юу? Бас хилээгүй үлдсэн тий бидэнд мэдэх ёстой. Хүмүүс байгаа юм шиг. Энэ шоунд бас Тий одоо үерхлээс гадна бол бас нөгөө сингл байх үедээ ч юм уу тий тийм юм байж болно шүү дээ. On night might гэдэг байдаг шүү дээ тий. Бага. за ярилээ. Тийм тэрний талаар юу нь юу гэж боддог вэ тий бас. Краштага манай их хийсэн болохоор. Воо. Чи жаар Тэр азтай. юу татгалцахын аргагүй санал хийсэн. Би өстө бүр амар заяа бүр ингээд би 108 байрлал бүгдийг бүр ингээд Чи санд тавьсан юм уу? Краш чи шам санд тавьсан юм уу? Краш. юу гэж манай тийгээд өв. Үгүй гадар цуг явах уу гэдэг тэгээ уугаас сууж байгаа тийм. Тэр нь татгалцахын аргагүй санал байдаг шээ. Гэхдээ ер нь крашинг тавьсан санал бол угаасаа татгалцахын аргагүй санал шүү. Тий краш нь ингээд гадуур явах гэсэн чи манай охин таалагдаад байгаа юм бэ? Man. One night man. Тэгээд чи ер нь тэр хүндээ би чамаа крашлтгаа гэдэг ч юм уу сэтгэлээч хүртэл хийсэн үү? Хийж явах та. Үгүй. Яа. Би яг юу гэж эрэхтэй үн крашлтгаа хэлэх өвдөө тоогоогүй юм шиг л хоодгүй юм шиг л. Юу гэсэн үгтэй тоогүй юм шиг one night хийж байгаа юм. Та хайртай тэгний гаднаа тоодгүй. Яана. Тэр Ямар ямар бол амар тоож байгаа тий. Дотроо бол баг итгэж өгөхгүй юу? тэр хийж явах үе чиний харцыг ямар байсан бэ? Тоохгүй тий. Үгүй. Би чаа тоохгүй шүү. Гэтэ ямар гоё юм бэ? Зүгээр тоохгүй хийж идчихсэн тийм. Гарталтай. Ямар гоё юм бэ те. Тэгэл ер нь дууссан уу? Аха, манай их тэгсэн гоё юмсан. Тэг өөрөө удахгүй Франц явах гэсэн. Тэг Францаас явсан. Явах байсан болохоор угаасаа ойлгомжтой. Явахын өмнөх те. За манай хоёр нэг нэгнээс асуух асуултыг шууд асуугаа явж болно. Чи баарнаас чигтдэг нөө, чигтүүлдэг нөө? Йоо. Сайн юу ч баарнаас чигтдэг нөө, чигтүүлдэг нөө гинэ. Аа ер нь бол Монголд шоудж байгаагүй. Тий. Одоо үннээ л хэлээ. Вау. Би гайхаштай. Монголд шоудж Ер байгаагүй. нь гадаадаа тэгвэл чигтсэн үү, чигтүүлсэн үү? Гадаадад ч чигтүүлээгүй. Чигтсэн үү? Чигтээчгүй. Чи ихтэй баар ордгоо юу? Тий, ер нь шоуддаг байхгүй. За манай охин тэгвэл тийм ээ. Үгүй эмэгтэй маань чигтүүлдэг үү, чигтдэг үү? Хоёлаа байхгүй. Хоёлаа байхгүй. Тэг яг юм асуулсан. Сонирхолтой санагдаа. Энэ залуу л тийм байж магадгүй гэж бодоод. Гэтэ энэ бол гоё асуулт байна. Манай шоунд альбиасаар авлаа гэж. Манай залууд асуулт байна уу? За юу октод маань жоох юм зүүн совинтай. Тэ тэр нь Охтууд маань тий айгуу тийм зүнтэй гэд өөрсдөө тэгдэг. Тэгээд
тэр зөнгөөсөө болоод ч юм уу жоох ургуулсан бодож хардаад идэг. Тэгээд чи хэр ургуулсан боддог вэ? Би нэг хургуулan бодоод хартай байгаад байдгүй. Яагаад гэвэл надаас сайхан хөлтөд зөндөө байгаа. Хэрвээ надаас сайхныг хараад явж игэл над шиг сайн нь ер нь болохоор. Вау. Тэгэхээр сайхан сэтгэлтэй гэсэн үг тийм ээ? Тэг ямбал яваа те би бол гэтээ сайн шүү те. За. Окей. Ер нь бол тэгэхээр сайн охин. Зүг. Аха. За. Манай тэгвэл ер нь ингээд тэг чи ер нь өөрийнхөө сул талыг хэлээч юм уу? Чиний сул тал юу юм те? Одоо ингээд харахад бол ийм гоё цэвэрхэн айгу гоё залуу байна л да. Тэгэхээр чиний сул тал юу юм? Би нөгөө жоохон айлын том тэгээд жоохон юм юу Жоохон айлын том байдаг шээ. жоохон тийм. Жоох ингээ боохгоо тийм. Өдөртөх гэдэг. Аха, ер нь бол жоохон удирдгаа, давангайлах гад байдаг. Жоохон ингээд үг хаяад идэг гэх юм уу? Харилцан дээр аха. Үглээ. Янша. Мохой эсэргүй шаас те. Үглээ гэж яншаа. Үгийг бол хайдаг юм байна те. Чи бол хог хайдаггүй үг хайдаггүй юм шиг те. За, манай эмэгтэй. Би айлын баг. Жохон ирэх дураараа. Ирэх зураараа. Аха. За. Айлын том, айлын баг хоёр тийм ээ? Болох ах уу? За. Манай эмэгтэйгийн сул тал юу вэ? Миний сул тал бол хитрхийг хайрлаж гаддаг. Оо, яар айн салтаа зэ. Ажлын анкетны юу шиг шааж тийм сул тал шиг шааж тийм. Нэг ажлыг эхлүүлэхээр дуусгаж чаддгүй айгүй хийгээд идэг. За. Хитийг хайрлах гэхээр яах вэ? Чиний жишээлбэл нэг тийм кейс байна уу? Бүх юмаа зориулж гаддаг. Өөртөө байгаа бүх юмаа. Тэр нь юу вэ те? Би Гэхдээ чамд юу бид нар мэдэхгүй шүү дээ те. Яга сэтгэлээ одоо дандаа л би ингээ тэрийг ингэж гадар болцъё. Хойлоо өнөөдөр тэрий дандаа л би гэдэг юм төлөвтэй байдаг. Эрэгтэй хүнээс биш ганцхан би л гэдэг. бүх сэтгэлээ зориулдаг гэсэн юм байна шүү дээ. Ямар ч өмхий санаа байхгүйгээр те. Шууд бүгдийг зориулдаг. Nice. Аха. Ер нь хэр өнөр өтгөн ийм юу гэр бүл хүсдэг вэ? Ер нь цаашдаа ер нь ирээдүйд нөхөр байх хүнтэйг ер нь ямах уу гэж байна гэж боддог үү зүгээр? Хэдэн хүүхэдтэй болох вэ? Тийм. 4 хүүхэдтэй бол. Nice. Нэг үсэн 5 болгоод Тийм, одоо Монголын өнөөгийн энэ зах зээлтэй яг ингээд ийм гоё өөдрөг байгаад нь баярлалаа тийм ээ. Бас Монголын үлс маш олон болголттой гэж байна. Тэгээд нөхрөө ер нь ямар хүн байх гэж төсөөлдөг вэ? Чи ер нь одоо ингээд ирээдүйн төсөөл. Ер нь гэхдээ ер нь яг мэдрэгддэг юм аа. Эрмөнөө бол бас мэдрэгдэж байна. Оо. Яг ингэ зөвхөн ер нь жоохон мэдрэгддэг байхгүй юм ихтэй хүнд. Ингээд одоо бид хоёулаа би нэг харахгүй байгаа ч гэсэн ингээд харж байгаа юм шиг байна. Тэгээ яг зөвхөн бол яг мэдрэгддэг. Тэгээд ер нь би ингээд алдчихвал тэр хүн ингээд засаж байгаа. Тэгээд миний алдаа гэж харахгүйгээр намайг хайрлахыг яг тийм байгаасаа л гэж хүсдэг ирээдүйн нөхрөө. За окей. За манай залуу хэдэн хүүхэдтэй болъё гэж боддог бай. Ер нь их өнөр өтгөн гэр бүлийг хүсдэг. Тэгээд ер нь 4-6 хүүхэдтэй болно гэж бодож байгаа. Оо, nice гахтай тий. 6 удаа Тэр хэмжээгээр өөртөө ихтэй байна гэсэн үг шүү дээ. Тэгээ 4-6 хүүхэд хичээж чаднаа тий. Аха, тий. Ер нь бол жоохон эго өндөртэй. вау, nice гахтай. Ямар нэгэн тийм дээр ийм улс төр нөлөө бүхий итгээд нэр чинь байхгүй шүү. Гайгүй зэ. Ер нь санхүүгийн байдал хэр хамаатай гэж боддог вэ? Ер нь одоо жишээлбэл эсрэг үүсгэн чинь те өөрөөс чи илүү мөнгө олдог байх нь хэр хамаатай вэ? Жишээлбэл манай эрэгтэйг хувьд те найз охин чинь одоо эхнэр чинь чамаас илүү мөнгө олдог байвал ямар юу гэж бодож байна? Зүгээр шүү дээ. Ер нь хүн өөрийнхөө дуртай юмыг хийгээд тэрнээсээ кайф аваад тэгээд тэрнээс бас мөнгө олоод явж гинэ гэдэг чинь бас том давуу тал тий бас их аз завшаан гэж бодож байна. За. Окей, манай эмэгтэйг хувьд Нөхрөөсөө ямар ч нэг амар дээр нь гарахгүй ер нь жоохон доорн л байгаа. Зөөр би дээр нь л гарнаа шахтай. Доорн л байгаа дээ. Өөр нэг дээр нь гарах хэмжээний чадвартай мөртлөө нөхрийгөө хүндлээд доорн байгаа. хүндлээд доорно байна. Би ингээ сайн хөдөлтийн мөртлөө өөрөө доороо л байгаа гэдэг. Тийм. За нэг mëсэн дээр доор гэж ярьсных тийм ээ. Дуртай байрлал нь юу вэ те?
За. Ермүнэгээс эхэлчихэ. Ер нь бол дээр нь л байх туртай. Жохон тийм давуу байдлыг авах туртай. Давамгайлах. Аха. Дээр чи өөдөөс ч хараад уу, цаашаа хараад уу. Дээр нь би өөдөөс нь хараад. Нүрт тулсан Аха. тий. Тий. Ичний дээр. За манай ихтэй. Тоогийн. Харин зөө. За сайхан ихний дээр доор. За хоёр ч бол ингээд угаасаа дээр доор орчлоо гэж. Манай нэг нэгнийгээ тэрвэрч үзэх үү? Аха. Үзээ. Энийг чи хүлээж ялаа. За тэгвэл хоёр маань уршаа босъё тийм ээ. За окей. Мик өгч. Яг зүгээр барьсан ч болно. За. Энэ доо. Тавин байж болно шүү. Ганцхан болж байгаа боломжийг тийм ээ гой шүүрж авах хэрэгтэй тий. Гой тайван тэврээд зарим нь бол бүр мөксийг ингэж тэмтэрдэг тий. Тим кейс бол байгаа. Гэтэ эмэгтэй шүү тий эрэгтэйг. Эрэгтэй нь биш тий. Эрэгтэй нь бүр амар өргөж авдаг. За ер нь ямар хөө сэтгэл төрж ийн ингээд тэрсэн чинь. Энэ ч болно тий. Гой үнэртэй залуу. Би үнэртэй залууд амар дуртай. Үнэртэй залуу дуртай. Гэтэ гой үнэртэй. Аха. Холомстой бол хэцүү. Тэгвэл нөө шүү дээ. Агс сүхэ шиг байвал хэцүү. Амар гой үнэртэй байна. Гой үнэртэй залуу. За. Тийм би бас өндрөнд айгүй их ач холбогдол өгдөг. Тэг бас гой үнэртэй охин байна. Тий. Nice. Гой үнэртэй эмэгтэй байна те. За манай эмэгтэйгийн хувьд те ер нь ингээд ер нь хэр одоо тэг хэмжээ чухал байдаг уу, скил чухал байдаг уу? Ер нь юу гэж боддог вэ? Хоёулаа. За хоёулаа л гэдгийн сонин тэгээд жишээлбэл яг хид байх хэвтэй юм те. Хэмжээ нь ямар байх хэвтэй юм, скил нь ямар байх хэвтэй юм. Одоо дундаж хит гэж яваад байдаг лээ. Монголын дундаж 12-оос 15 билүү. За нэг дундаж байгаал тэгээд нэг 50% скилтэй байхад ер нь болно доо. Үлцгийн би аваач. Харин 50% скил гэдэг нь одоо жишээлбэл нэг тодорхой нэг юмыг чи би энийг л скил гэж боддог те. Гэвэл нэг ингэж хөдлөөд идэг шүү дээ гэж. Нэг тим юм байна. Ер нь ингээд амар гоё үнэртэй ингээд хажууд байгаад ингээд тэрвэрлдээд хөвтөл угаасаа сэрэл хөдөлдөг. Тэгээд тэнгууд ингээд оролдоод үнсэлцээд эхлэхээр тэр чинь тэгэл скил. Оо тийм үү. Тэгвэл би чи скилтэй юм байна. Би чи өөрийгөө скилгүй гэж бодоод байсан чи. Скилтэй байсан. За тийм ээ. Тэрийг скил гэж бод. Тэгвэл юу хоёлангаас асууж байгаа шүү. Той хэрэгжилжсэн үү? Үгүй. Гү. Ер нь хэрэглэе гэж бодож ирсэн үү? Сонирхоод ч юм уу? Ер нь харилцаанд тийм шин зүйлийг дуршуул бас гоё байх ах гэж боддоо шүү дээ. Бас сэргэлттэй. Аха, нэг тийм гоё шин юм. Дандаа юм шин мэдрэмжийг өгөөд байвал. Харилцаач гэсэн гоё идэг. Манай эмэгтэйг Би бас харин хэрэглэж үзье гэж бодож байгаа нэ залхтаа болов. Шин юм туршаад шин юм бид хоёр ингээд мэдээд арай өөр мэдрэмж авах. Энд бол ингэж байгаа байхгүй 16 юм төрлийн бүтээгдэхүүн баг. Би ингээд зарим нэг харсан чи юм нөгөө нэг олон харилцааны асуудал байдаг штэ. Тэнгүүд ингээд нөгөө ингээ хийгээд тэгсэн ингээд одоо солонгос шиг найз залууны байл ингээ конопийн дарангууд тэгээ тэн чинь ингээ чичирдэг гэдэг байхгүй. Та давах уу? удирдлагын ингээд өгөө явуулчих нэг шонгоцоор те. Тэгэл зүгээр чамаг удирдах нь шүү дээ. За энэ ямар чамаг биш үү? За тэгэл ер нь бол тийм той бол туршиж үзье гэж бас боддөг юм байна тийм ээ. Аха. За манай эмэгтэй ерөөсө порно үзэж байгаагүй юу? Бүр нэг ч удаа. Яагаад те? Би порно биш зүгээр эротик кино үзэх амар дуртай. Романтик мөртлөө эротик кино. Үгүй наач тэгээ ямар ялгаа байна. Үгүй шал өөр. За Чи үздэггүй нэ яаж мэдчихэж байгаа шал өөр гэдгийг. чи энэ тал дээр надаас илүү мэдлэгтэй юм шиг байна. За чамайг сонсъё. За. Юугаараа яг өөр вэ те? Одоо 50 Shades мэд сагайтл маятл болохоор зүгээр ингээ би бинаа хайрлаа тийм юм хийж байгаа байхгүй. За. Порно болохоор ерөөсөө хайрлахгүйгээр зүгээр тийм Чи яаж мэдэж байгаа? Чи ингээд романтик гэж зис байгаа. Тэгээ бүр ингээд цаашаа яваад юм couple гээд байгаа. Тэр чи яг юм. Гэтэ хоёр өөр зүйл шүү. Амар өмөрөө шахах гэдэг. За окей. Үгүй хайрлаж байгаа гэдэг чинь тэр киноч ч гэсэн хайрлахгүй л байгаа шүү. Тэгээ яг зүгээр хайргүй юм хүсдэггүй юм. Дандаа хайртай секс те. Хайртай секс хүсдэг. За чиний хамгийн дуртай тэгвэл одоо нөгөө нэг порно биш эротик кино чи юу юм бэ?
Гэтэ шийдсэн. Тэрний эмэгтэй л юм байна шүү дээ, тийм үү? Аха. Тэгэхээр тийм эзэмдүүлсэн тийм юм дуртай гэсэн үг үү те? Амаа гавуулаа. Жохон садист юм дуртай. Садист вөө. Би бас жоохон садист юм дуртай. Гэхдээ тэр чин бүр хардкор төрөлтөө биш. Жоохон 50%. Тийм. Хардкор чин бүр арай л хард өстэй. Тийм. Чи болохоор юм soft core те? Тий. Medium core те? Яг юм дундын те? Тэр нэг юм аяархан алгацдаг аа. Ингээргөө хайртай. Зүгээр алгадахгүй бол болохгүй те ингээд ингэж байсан. За. Гэтэ садист гэдэг чи яг үндэ яг тийм юм хэлдэг юм уу? Яг ямар юм хэлдэг юм ер нь? Манай эмэгтэй ер нь тийм одоо харилцаанд орж ивүү те тийм садист тийм ээ. Гоё жишээ болгоод хэлвэл тийм ээ. Өмнө би яг тийм юм хүсдэг аахгүй. Гэтэ орж байгаагүй. Тэгсэн чинь тэхгүй нүү. Боож чадахгүй те. Тэ? Баарэ. Нүлэн маа. Тэхгүй нүү. Уг нь тэгвэл гоё байгаа тийм үү те. Гэтэ чи болохоор өөрөө тийм хайрын юм хүсдэг гэд хэлчихэж байгаа үстэй хүмүүс. Тэгэхээр чи хүмүүс боож чадахгүй байгаа юм шүү. Яг уу өдрөн кэрлээд оройн жоохон садистэж болж шүү. Өдрийн 2 хийдэг байхan тийм ээ. 12 цагийн зайтай өдрийн 2 ааш. Өдөр нь бол зүгээр юм энгийн тийм. Оройн нь бол жоохон юм эвгүй байвал гоё юм байна тийм үү? Ер нь гэрэл унтраастай юу тийм асаалттай юу яг аль нь ямар нь дээр гэж боддог. Асаалтай. Унтраалттай харанхууд Сар гарсны дараа тамар нөхөө гараа. За гэтээ маа залуу яагаад унтраалттай байдвэ те? Жохо ичдэг гэсэн үг үү яг? Харанхууд би амилтын. мэдгүй угаасаа ер нь тэгэж гэрэлтэй тэгэхээр жоохон духгүй байж санагддаг байж магадгүй. Харин гэрлэн унтраачих гэдэг. Тийм. Эрэхтэй нь унтраах гэдэг шээс тийм. Эмэгтэй насаа. Тэгээ одоо нөгөө дээр чи хүний сонирхол шүү. Тийм нөгөө хүн чи ингээ асаамаар байна гэвэл яах вэ? За асаалттай нэг асаалт хүн нэг те. Уу яах вэ? Тэр чи орой исэн ч гэрлээ асаачих юм байна те. Яаж игээл асаалт. Яаж игээл унтраах гэдэг байгаа байхгүй юу? За. Чи тэгвэл ингээ нүдийг бооч өөрөө нүдээ боочвол сайхан юм шүү хөшөхгүй тийм. На боолтоо миний бүр авч болно шүү. За чам бэлгэлч. Манай эмэгтэй яагаад жишээл гэрэлтээд яах дуртай вэ те? Яа. Ихт хараад арай ингэж тууралж донтох юм болов. Ер нь үгүй вив таалдаг гэсэн үг те яг ингэ харцсан те. Гэхдээ яг эрэгтэйчүүд ингээд дур тавих үеэр нэг юм тэнэг царай гаргадаг гэсэн тэр үнэн үү? Чи юу гэж бодож чинь? Тим царай гаргадаг уу? Тэр царайг нэг харахгүй шүү дээ. Харахгүй. За бүгдөө гаргах гэдэг шүү. Харахгүй шүү. Нэ тоохгүй юм шиг Эцгүү хээр флашлайтаа асаа шааж өгдөө. Жаа харж идэггүй. Хөдөө юм флашлайтаа асаа. За одоо болж шүү. Хоёр ингээд ер нь өмсөж үзэх үү? Юу? Аха. Яагаад? Юу яагаад гэж. Тэгээ хоёр ингээ айгуу гоё ингээ тохироод байгаа юм шиг санагдаад байгаа байхгүй юу? Засал нэг те. Тэгээ амар хил мэлээ хийхгүй л те зүгээр нэг юм уруулны өсөл байдаг шүү дээ. Тэгээ ансуу зүгээр Тэгээ нэвтрүүлэг дуусны дараа өмсөлцчихөө. Тусдаа. Хөдөлцөө суучих юм байлаа. Нэгсэн бэ? хөдөлцөө суух юм уу гэсэн Өө те. тэгээ ч дээ. Болно шүү. Тий. Зүгээр гар мараа барьж үзчих бол болно. Асуудалгүй. Гар өрөө бугаараа боо бэрээ даа. Гарын барьснаас шуйшээ тавьж байгаа тий. За. Хөдөлцөө суух юм уу манай залуу? Гарын барьж болно. Ой нэр нь алга хөлрөөд байна. Жохон. Амар нойтон байна. Тий, айгу нойтон bay шүү. Ер нь манай залуу ингээд ер нь чи одоо жишээл эмэгтэй хүнээстэй ингээд яг ингээд сэрэл хөдлөгдөг үйлдэл нэг юу байдаг вэ? Чи ер нь яавал ингээд өдөөгдөд тийм мангастай болдог үү те? Нэг юм араатанлаг те. Юу бенцтэйгээ урдуур явбал өдөөгдөх хаа. Тий. Яг өмсдөх нь дээ гэж. Сорочтой юу? Сорочтой юу гинэ? Сорочгүй зүгээр дан бенцтэй юм уу те? Тий. Ер нь л тий. Яг дээгүүр нүцгэн. нэг юм би нүцгэн бенцтэй авах алхаад байдаг шээс тийм хайртай шээ.
Чамд бенз аваа юу? Өмсцмаа. За зүгээр байгаад хэлсэн гэж. Өмссөн нь яг хийж яах юм чи. Одоо яг энэ сууж хүн болгон те ямар бенз Ингээ пуугаа чинь бензтэй байгаа даа. Хүн болгоо яг юм бензтэй байгаа шаа те. За гэхдээ яг тэ бенз угаасаа л хүн болгон тэгээ өмсчлөө байлгүй те. Бас нэг амар сүртэй юм болоос биш байх те. Манай залуу юу н хөхний залуу юу, өгцөгний залуу юу, эсвэл царайны залуу юу те яг аль нь вэ? Хөхний. Хөхний залуу. Тэ. Маш хөхний шаарснаа, шаарснаа. Эсвэл над руу харснаа гэж. Тэмүүлээ мань оруулсан шүү гэж. За окей. Манай зүйл өөр асуух асуулт байна уу те? Би нэг юм асуучих. Ирмэнгийн өндөр нь хэд юм? 84, 184. Өөр асуулт байвал асуугаад байхгүй бол шийдвэрээ гаргая тийм ээ. Өөр асуулт байна. Надад бол асуулт байхгүй. Ер нь сайн. Манай эмэгтэйгээр асуулт байна. Найзад уу, найзах нь уу? Ингэж ясах хэрэг байгаа юм уу дөө гэж. Гүйгүй. Ер нь бол юу Бид гэдэг надтай секс хийхгүй. Тэгэхээр би ч найз охин шүү дээ гэж. Тийм, ер нь бол наа чи зөв шүү. Найзын харилцаа, харийн харилцаагаа ялгаж сурцсан байх хэрэгтэй. Зөв талаас нь зүр хэлээд үгүй. Найз бол найзлах хэрэгтэй. Ямар нэгэн юм шугамыг давахгүй байх хэрэгтэй байхгүй юу? Тийм болохоор ер нь бол хайрыг сонгоно. Тэгвэл хайр уу мөнгө? Үгүй нэг юм сонгочоод байгаа 50 орхичооч. Заавал нэг юм юм хүнээс нэг юм өвөө олох гэдэг юм шиг. Гэхдээ одоо энэ болцааны шоунд орсноо мөнгө шаалгаас амар жижиг юм. Гэтэ яг зүгээр аль нь ч хийж болно шүү дээ. Тийм. Тэгтээ ер нь бол хайр шүү дээ. Хайр. Хайр үл байх аа. 51 гэж те. За хайр гинэ. Ер нь хайрандаа үнэж үлдээ манай залуу те. Тэгэхээр аюу гоё юм сэтгэлтэй залуу байгаа юм байна. Секс уу сэтгэл үү? Тэгвэл юм. За, манай эмэгтэй хариулъя. Хоёулаа. Гүг аль нэг сонгож. 50. Үгүй тавихгүй гэж. Секс уу сэтгэл үү аль нэг сонгож. Сая нөгөө нэг найзах нь гэдэгтэй адилхан тийм үү? Энэ залуу хоёулаа гэсэн бол амар муухай шүү дээ. За. Сэтгэл тийм үү? Айгуу дургу сексийг тавьж явууллаа те яг нэг юм. За, ер нь бол секс бол чухал гэж бас боддөг юм байна тийм ээ. Манай эмэгтэй бол энэ хосын харилцаанд бол те чухал. За, окей. За, тэгвэл манай хоёр шийдвэр гаргах бил нөө. Бэлэн. За. Жон секс хийхгүй байсан уу? Тийм нэг амар. Юусе хийгийг охин ядаа сонсъё. Секс үе сонсчихсан хамгийн тэнэг үг юу вэ? Эмэгтэйгээс. Гоё юм уу? Гоё вэ нөө? Ийм охин яагаад амар инээгээд юм? Гоочны яг дурсамж нь орж ирсэн. Нэг юм залуу айгүй муухай ахт нь гоё юм уу шаасан байна шүү дээ. За гоё юм аа. Манай эрэгтэй тийм байгаа юу? Надад бол тийм байхгүй тийм зүйл зохиолдог. За гайхалтай. Гоё юм уу те? Чи өөрөө тэгэж асууж ирсэн үү те? Гүү юу гэж тэгж асуух вэ? Асууж Гоё байгаагүй. юм уу гэж асуудаг гэсэн шүү дээ. Окей. Хамгийн сүүлд хизээ секс хийсэн бэ манай хоёр? За ирмүний хариулт. За. Юу 3 сарын өмнө. Гинэ тийм нэг чи надтай хийгээстэй. Юу амар гэдэг. 3 сарын өмнө хийсэн байж шүү дээ. За. Тийм бас Манай ихтэй 4 сарын өмнө. Бас 3 сарын өмнө. Тийм нэг юм 3 шулам. ерөөсөө нэг юм хүнд итгэдэггүй шээс тийм. Өөрсдөө юм банк хийдэг юм шүү дээ. За. Окей. За тэгвэл манай хоёр 3 тоолоод шийдвэрээ гаргая. Хэрвээ таалагдчихвэл эрхийн ургаа дээшээ, таалагдахгүй эрхийн ургаа доошоо. 3 тоолоо бүгд арилтыг сонсцгоё. 3 2
1. За, окей. Манай хоёр нүдний боолтоо авч болно. Сайн янзчтэй байна. Битно. За. Окей, гайхалтай. За манай хоёр нэг нэгнийгээ харъя тийм ээ. Яг Около. Ямар олон бэ? тий олон хүн байгаа тий. Санаа зовлтгүй шүү. За сайн. Яг нээс чи ганцхан хүч авчихсан юм тийм. Би ганцхан 91 аян болов гэж бодсон шүү дээ. За. Стил хайртай тий. За. За. Сэтгэлийн сонсоо тийм ээ. 91-ийн хувьд тий. Манай Одоо би нэг ингээд яг төсөөлжсэнээс хэр өөр байна тий. тий. Тийм. Ер нь бол төсөөлжсэн те дүүцгэрээ. Тийм. Яг л төсөөлжсэн. За ойлгомжтой гэх шиг тий. За. Манай эмэгтэй гэв. Би яг юм өндөр цагаан залуу авах гэж хэлсэн чи. 1 2. Өндөр цагаан залуу байх гэж бодсон. Аха. Яг л жаа. Өндөр цагаан залуу. За өөр. Гоё залуу байна. Гоё залуу тий. Аха. За, өөр цариг нарсан чи асуух юм гарч ирж чинь үү тийм ээ? Байхгүй. Байхгүй. Яг л төсөөлжсэн. За. За, манай эмэгтэй гэв. За хоёулын мэч болоод тэгээд энэчээс гаруул чи хамгийн түрүүнд юу өгөх вэ? Тэг цагаа авсан шүү. За буудал чи өнөөдөр 5 дахь хэр чинь хаашаа. Эртхэн захиалахгүй бол дүүрчдэг юм да. Шахах. Тийм ярьчих. За, би ч одоо яг 11-ээс л орондоо ордог юм да. За, юу хийх вэ? Сая цагийн баримжаагаа харлаа. Тий. Тэгээд өстөм. Бэм бэл харааш байгаа тэгээ ингээд эсвэл нэг юм авцсан өрөө байгаа мó тэр нь яг дуусах гээд байгаа юм. Ягаад цаг хараад байгаа юм бэ те? Яг намуухан газар орж суух л болоо да. Тий. Доохондоо бол өнөөдөртөө бол тэгж танилцуул. Өнөөдөртөө бол те. Түл хоёр маань шийдвэр гаргахад бэлнэ. За. Яг та. За одоо царай арсны дараа шийдвэрээ гаргана. Тийм. Тэгэхээр хэрвээ та хоёр маань тэгэхээр нүдэн анчи. Тэгэхээр нүдэн ани. Нүдэн манай хоёр За. хайсан. Хэрвээ таалагдчихвал дэлгүүр гоод ишээ, таалагдахгүй дэлгүүр гоод оршоо. За 3 тоолоод хариултыг харцгаая. 3 2 1. За, гайхамшигтай. Гайхалтай өрөөмөндийг өөрөө нэг юм шиг тий. За. За окей, гайхалтай тийм ээ. Манай шийдвэрийг танилцуулъя. Манай Окола маань бол 2 удаа нүдний боолттой авахтаа нүдний боолтоо авсан ч гэсэн 2 удаа лайк гаргасан, тийшээ гаргасан. Ирмүнэ маань 2 удаа доошоо гаргасан маань эсрэгээрээ тийм ээ. Тэгэхээр Уг нь около чам бол ух гэсэн тий. Чам бол ух биш гэдэг тийм ээ. За. Яагаад ийм шийдвэр гаргасан бэ те? Жишээлбэл тэр шалтгаанаа хэлэхгүй бол бас одоо хамт оролцож байгаа хүмүүс эвгүүлж магадгүй тийм ээ. Яагаад гэсэн бэ? За. Юу манай яг өмнөх X бас насны зөрүүтэй байсан. Тэгээд жоохон насны зөрүүнээс би нөгөө травматай. Энэ чинь 2 насны зөрүү байгаа шүү дээ. Тэгээ 2 насны зөрүү. Яс нөхөн зөрсөн яг яагаад таараас? Энэ бол зүгээр шалтгаан. Тийшээ ер нь шалтгаан. Өмнөх X нь чамаас ихчүүлсэн гэсэн үү? Тэгээ яагаад гэсэн? Хэдтэй байсан юм? 20 хэд юм бэ? 27 юм уу? 27. Аха. Ивэл байсан юм те уулнаа. Тэрийг наараа гэдэг байсан уу? Йоо. За окей. Ер нь бол наснаас болсон тийм ээ. За өөр шалтгаан бол байхгүй. Окей. За тийм баярлалаа. За окей. Тэгвэл энэ дундаас гарч ирж шүүрч авах бас боломжтой. 3 толгойд байхгүй бол Манай залуу дээр эмэгтэй дээр гарч ирж суух юм байна уу гэж байна. за байвал яг одоо гарч ирэх маш богинохон гарч ирээд юм асуу өөрийгөө давуу талаа идээд тэгээд авч гарах боломжтой. 3 2
1 байна уу? Байхгүй юу? За байхгүй мэн тий. За окей. За тэгвэл манай эмэгтэй маань солигдоод манай залуу өвдөд нүдний болоо буцаа зүгчи. Эмэгтэйдээ баярлалаа. За өнөөдөр орчих юм тийм. Яа. Үнэхээр яг шодрох бүх юмаа яваг нь ярьлаа тийм ээ. За окей. Бүгдээрээ бенз бити бодоорой гэж. За. Манай Около нөө бид нар юу яасан юм? Ордож байгаа хүмүүстээ ингээд захиа бичиж ирээрээ гэдэг ингээд захиа бичүүл авчирсан байхгүй. Тэгээд тэрийг нөгөө эхлээд уншихаа мартчихж тэгээд Около болохоор яг ирмүнээ тий хамтарч оролцож байгаа хүндээ зориулаад юм гоё захиа бичсэн юм байна. Тэгээд тэрийг бол уншиж өгөх хэрэгтэй тийм. За. Арай олон захиа уншсанараа. Тий чи онгойлгцсан байж болно тий. Уншиж. Вау ингээ гоё цэцэг бэлдэж ирсэн юм байна тийм ээ. Вау ямар гоё сэтгэл бол одоо чи авах их байхгүй. Энийг би авлаа гэж. Захиг ингэ авах чамд уншаад. Айгуу гоё бэлдэж ирсэн байна. Баярлалаа Около та бүгд алгацчихээ тийм ээ. Ямар гоё юм бэ. Үсгэлээ шахах гэдэг. Сайн уу гэж. Сайн. За. Чамд энэ зохио очих өдрийн мэдээг хүргэе. Тэгж чиг байна гэж. Чамайг танихгүй гэхдээ. За одоо яг аим шаажаа. Чамайг танихгүй гэхдээ ягаад чи минь захиа. За гэрчлээ байли аяа байли. Яасан чамайг танихгүй гэхдээ ягаад чи минь захиа чамд хүрээсэй гэж хүссэн гэж. Хүмүүс заримдаа за мань унших уу? Би унш чаддсан шүү гэж байна. Айгуу жижигхэн бичсэн болохоор аахгүй. Хүмүүс заримдаа уучраагүй нэг хүртэл мэдрээд байдаг гэдгийг чи мэдгүй гинэ. Мэдж байгаа. За мэддгээ гэж. Айгу захианд орцсон байх шүү. Тийм тэгээд магадгүй чи яг одоо намайг бодож эхэлж байгаа байхаа. Энэ баг юм зүгнөө. Одоо яг бодож байгаа бох тийм ээ. За. Эсвэл энэ захиаг хаагаад мартах ч юм билүү? Хааж маа. Гэхдээ нэг зүйл тодорхой энэ захиа чамд хүрэх тэр мөчөд бид хоёр аль хэдийн багахан холбоотой болсон. Хэрвээ хувь тавилан үнэхээр байдаг бол энэ бол эхлэл нь байж магадгүй гэсэн байна. Өдрөө ажиглая. Хэрвээ хувь тавилан байдаг бол энэ магадгүй зүгээр эхлэн тийм ээ. Хоёулынгийн хооронд ямар ч нэг холбоо үүссэн гэж байна. Тийм заавал энд бас ингэж майжлах нь бас те бас сонирн байхгүй. Тэгээд одоо энд майжтаагүй ч гэсэн дараа нь ч юм уу те өөр бас ямар нэгэн тохиолдол байх магадaltaй. Тэгээд энэ захиаг ихэнд уншвал бас илүү гоё явах байсан байна. Тэгээд уучлаарай энийгээ бид нар алдчихлаа. Тийм үнэхээр ийм гоё сэтгэл гаргаж маш олон хэлж ирсэн. Околодоо өдөрөө баялаг үнэхээр алдчихъя. Тэгээд ийм гоё цэцэг байна. Тэгээд дотор нь ийм гоё чихэр байна. Тийм. За. Ядаж идэний дээж. Околог амсаагүй ч наа чихрээ амсан. Околог чихэрлэг байсан байх та. За окей. Манай залуу нүдний батаа зүүчээ тийм ээ. Хоёр дахь эмэгтэйг авчирээ тийм ээ. За окей. Аян үгүй. За. Окей, гайхалтай. За. Манай эмэгтэй гарч ирсэн байна тийм ээ. Өөрийгөө гоё танилцуулаад эхлэе тийм ээ. Манай залуу бол залууг сонссон байгаа юу? Яриаг сонсог байгаа юу? Сая сүүлийн хэдэн минутад гарч ирээд ерөхий зүгээр хальт яриаг сонсон. Гэхдээ холоос царайг нь бол харж чадаагүй. Зөв. Ер нь өөрийгөө гоё танилцуулъя тийм ээ. Энд манай Ирмүнэ гэдэг залуу байгаа. 23 настай. Барилгын инженер тийм. Тэгээ наснаас травматай. Тийм. За сайн байцгаана уу намайг Отгон жаргал гэдэг 21 настай. Дахиад отгоо юм уу те? Отгоо гэж. Окожа гэдэг намайг. За. Нас нь Эцтэй. 21 настай. Вау. Одоо зүгээр үү манай залуу Ирмүнэ? Зүгээр үү? Нас зүгээр үү? Доошо зүгээр үстэй тий? Гайгүй. Нас зүрсэнгөө нүхч зүрсэнгөө. За, хин гэж дуудах, отгоо гэж дуудах.
Тийм отгоо гэж дууддаг. Аха. За. Отгоо ямар мэрэгчлээ? Одоо би Олон улсын Улаанбаатар их сургуульд Солонгос хэлний орчуулагч мэргэжлээр суралцдаг. Ааха. Нэ. Крэ. Мажа. За. Чиний давуу тал юу вэ те? Өнөөдөр яг тэгээ яагаад чамайг сонгох хэрэгтэй вэ те? Ирмүнэ. Давуу тал гэх юм бол би сайн сонсогч ээж чадна. Тэгээд хэрвээ тухтай хүмүүс байвал тэр хүнийг хөгжилтэй байлгаж чадна. Тий, ерөө чи надад таалагдсан бол би буцаагаад чамайг хөгжилтэй байлгаад цагийг зуудаг. Ааха. Хэдий X-тэй вэ? За нэхэн бодсон шүү. За. Үнийг хэлэхэд надаа X байхгүй. Хүнтэй үерхэж үзээгүй. Нэг ч удаа. Нэг ч удаа үерхэж үзээгүй зүгээр харилцаа тэгээ дуусна. Харилцаанд байсан. Тэ үерхийгөө. Тийм. За нэг юм сайхан цагаан цаас байгаа юм тийм ээ. За. Жохон бихний мөртэй те. Харилцаанд ерөөсөө үсэг бичээгүй те. Хитэн харилцаанд байсан бэ? Одоо үерхийгөө харилцаанд хэд вэ? Тэрийг бол тоолоогүй бах те. Тэрийг тоолж яваа гэж. Тоолж байгаагүй. Халаал байсан те. Тийм. Гайхалтай. Хаалж өснөөс тоолж явааг. За. Дарж явснаас даруулж явсангүй хаашаа. Ер нь хэдий body countтэй те. Одоо үерхэж байгаагүй гэж шүү дээ. 3. Nice. Баяа. За 3 юм байна те. Тэгээд чи энэ хугацаанд яг ер нь тэр 3-ыг жинхлий гэдэг талаар чи бодж үзээгүй юу? сэтгэл нийцээгүй юу эсвэл те. Энийг за үерхсэн гэж тооцъё гэж бодоагүй юу? Зүгээр харилцаа тэр үеийн нөгөө мэдрэмжээрээ явсан гэх юм уу? Мэдрэмжээрээ. Тэгсэн чинь мэдрэмж. Тэгээ би өөрөө зайгаа барьцдаг юм аа. Хэлээ та? За цааш. За гайхалтай. За тэгвэл чи яг одоо ер нь ингээд те туртай байрлалаас нь чи ер нь доор нь байхыг юу гэж боддог вэ? Уламжлалтаар доор нь Шугамдаа аваалаа. Доор нь байвал зүгээр. Микрофоно жоох ойрхон яриа те. Тэгэхгүй бол юу сонсогдохгүй байна те. За. Тэгээ гоё ирч хүчтэй чанга ч юм уу те яриа те. Тэгэхгүй бол бүр хойгоор сууж байгаа хүмүүст юу сонсогдохгүй байна. За. Яг доторх хүний гоё ингээ гаргаач. Задал те. Яг өөрийгөө нээ те. Чамд асуулт байна уу? Эсрэг хүйснээс хамгийн таалагддаг зан чанар нь юу вэ? Ер нь аливаа асуудлыг хэрэлдээд биш ярилцаад шийдчихдэг байж бол амар таалагддаг. Тэгээд эрэгтэйгээ ингээд гоё дэмжээ спортлоод өгвөл бас айгу таалагддаг. Доороо өөрөө нэр мэрээ тавьчихсан байвал те. За. Залуугийн хувьд асуулт байна. Отгоогоос мэдхийг хүсэж байгаа юм байна уу те? Тий. Ер нь хэр эмэгтэйлэг вэ? Сандлын 3-1 дээр суусан байна одоогоор. Тэгээ нурууц их харц яг 90 градус. Тэгвэл өндөр нь хэд юм бол? Өндөр метр 70 хавцаа. Манай эмэгтэйд өндрийн шалгуур байгаа юу залууд? Надаас өндөр байвал болно уу? Яг уу 71 залуу байгаа шүү дээ. Болох уу? Болох уу? Болгоно. Тийм гайгүй баха. Тэгээ 3 хөлтэй. Гэтэ чи ер нь одоо ингэж үерч чаагүй гэхээр ер нь жишээлбэл ингэж бас жоохон туршлага баг байгаа юу гэсэн үг үү? Тийм ер нь тэгж хэлж болно. Тэгж хэлж болно. Ер нь угаасаа ингэж баг ярьдаг уу? Ер нь өөрийгөө хэр хавтаа гэж бодож чинь чи одоо 10-аас өнлөл 1-ээс 10 орно. 10 их нэг нь баг гэсэн үг. Яг 5 гэх юм уу могт харгүй байж гэж аах. Гэтэ нөгөө хүнээсээ шалтгаалах баха. Үнэхээр сайхан залуу байл хардна. Тэгээс өөр хүлээ сэтгдээд байвал хардах. Хардна тийм үү? За. Чи ихтэй ер нь хэр сайн охин бэ те? Ер нь юм жоохон муу зүү зүйл Чи сайн ах юм уу эсвэл муу ах юм уу? дүрсгүй охин юм уу те? Би өөрийгөө уг нь бол сайн охин л гэж боддог ш.
Гэтэ хүмүүс наа муу охин гэж дуудаад байдаг аа. Муу. Өөрийгөө сайн гэж боддог. Гэхдээ яагаад хүмүүс яагаад муу гэж боддог байхаа ер нь намайг ирч төлөвшин сайн охин л гэдэг шүү. ямар сайн бэ чи ямар сайн бэ гэдэг байгаа. Хинт хийгээд байна? Багш нар эдгээр намайг баг Яаж ч шүү. шүү. Манай багш нар тэгээ сайн охин л гэдэг те. Би сая 3.8 голчтой энэ хөдөлгөөнийг хааж байгаа. Гэтэ яг хөө тэгээд угаасаа залуучуудтай одоо нөө үерч байгаагүй юм чи одоо өөр хин одоо сайн охин гэхэлтэй те нэрээ. Өөр хин нь багш нар л те. За чи аль нөгөө гуравч ааш. За таасан юм. За окей ойлголоо. Чи ер нь цаашлаа ийм байх уу гэж байхгүй чи. Ингэж хариулах уу гэж те. Одоо манай эмэгтэйд өөр асуулт байна уу? Одоо чи жишээл өөрийгөө ингээд нэг сонгох давуу тал нь ч гэдэг юм уу сайн охноос өөр юу вэ те? Чи ер нь бенз өмсдөг үү? Үгүй өмсч үзэж байгаа. Заавал өмсөж тоо. Үгүй шүү. Зүгээр шүү тийм. Тэгвэл чи дөрвөлжнийг өмсдөг үү, гурвалжнийг өмсдөг үү? За тэр нь яах вэ тэгээд чи юу ч өмссөн яах вэ те? Би өмсдөг үү гэж шалбар ааш те. Одоо өмсөг байгаа гэж. За. Яг хөө зүгээр манай залуугийн те одоо нөө өмнө чамд мэдээлэл өгөхөд манай залуу нөө бензин дуртай гэдэг байгаа байхгүй юу? яг хөө ингээд сэрэл хөдлөгдөг гэвэл ингээд бенз өмссөн эмэгтэй эмэгтэй ямар ч хамаагүй эмэгтэй биш шүү те. Тэгвэл гэж яаж Найш гадаг чи ингээ урдуур ингээл бензтэй л хоёр жишээ ингээл халихуул ах юм бол босно гэдэг байгаа байхгүй юу? Тийм зөв найз охин шүү за. Ямар ч хамаагүй эмэгтэй биш шүү sorry. Хэрвээ тоор майж болол чи бенз өмсч үзэх үү? Тэгээд амьдралын шаардлага үүсгэлээ. Өөрөө ингээ явж хүсэж байхгүй те. За гэж яах те. Бенз өгөө өчөр өмс. Гүн чи ороод ин шүү дээ гэж. Яа, за уус энэ хэлтэй л те. Тийм ер нь бидэд нэг амар хүчээр өмсүүлэх гээд байгаа юм байхгүй шүү зүгээр л тийм шүү л гэж хэлсэн те. За тэгвэл чиний одоо яавал чамд одоо чи эрэгтэй хүнд ингээд татагддیں۔ Тэ яавал одоо чиний тий одоо сэрэлж өгдөг юм бэ? Эрэгтэй хүн яавал Би өөрөө төрүүлж ямар нэг халуун хийдэггүй тэгээд physical touch нь тэгээд тий жишээ нь хаана хөрвүүлээ? шууд дүнсэлцэл ахаа. Шогч зөвхөнссөн шахтай. Үгүй гэхдээ таалагдаад хоёр хүн бие биендээ таалагдаж тэр үедээ Үнсэлцэл тий. тий. Чи таалагдж ийн гэдгийг хэлдэг үү? Үгүй. Тэг яаж мэдэх юм? Гарчсан таалаад байгаа юм болов уу? Таалахгүй байгаа юм болов уу? За зөвхөн үнсээд үзье. Тэр үедээ нөгөө нэг eye contact үүсгээд ингээ харахаараа уусаа ингэ мэдэгддэг тий. тийм үү. Яг үнсэлцгээд байна гэдэг юм харц байдаг юм уу те? Тэгээд зарим нь асууж үз. Ийм доллар харцсан шааж үлээ. Тэгвэл үнсэлцэх үү? Тэгвэл эвгүй юм биш үү? Үнсчиж болох уу гэж асуудаг юм уу те? Нэг тэгэж асууж. Хоёулаа үнсэлцэх үү гэж байгаа. Тэр харц амар буруу байвал амар хэцүү байхгүй юу? Тэг ингээд чамаг одоо яадаг чинь зүгээр энэ одоо хайчих юм бол доо гэдэг ингээ харж ирсэн чи яг үнсэлцэх харцсан. За ер нь тийм awkward moment-д ер нь чи орж ирсэн үү? Ингээд буруу ойлголцоод те чи үнсэх гэсэн чи нөгөө хүн чи ингээд үнсэхгүй ч юм. Эсвэл нөгөө хүн чи үнсэх гэсэн чи үнсэхгүй ч юм уу? Гайгүй. Гүү тийм юм бол. Ер нь үнсэлцээ гэвэл үнсэлцсэн те. Ер нь танихгүй хүнтэй шууд ингээд анхны юугаар ингээд одоо үнсэлцэжсэн үү те? Үнсэж байгаа. Гүү ерөөсөө тийм тохиолдол байхгүй. За ер нь чи хэдийн хэрэг хугацаанд харьцчиж тэр залуутайгаа болцдог бай. Одоо уулздаг бай. Яг таалагдаад чатаар харьцаж байгаа тэгээд юу 3-4 уулзаад ч юу. Яагаад? 3-4 уулзаад Нэг нилээд уулзж ийж болох баха. за манай залуу эмэгтэйгээс асуулт байна уу? Эрмүнэ жоохон дугаагаад шүү те. Эрмүнэ дугаа ойлгоод байвал шүү. Дараагийн залуу бэлэн байж байгаа те. Чи цор ганц биш шүү. Харин би жоохон сууж байгаад буцаад ороод ирэх үү?
Үгүй одоо энэ чи буусмал хийж гарч ирэхгүй гэж. Хой зүгээр асуух асуулт байл гэж бодож тий. Одоо жишээ нь 10 жилийн айл сургууль сурсан бэ ч юм уу тийм ээ. Яг ямар болцоо өсдөг вэ ч тийм үү те. Эрэгтэй хүнээс манай эмэгтэй юу хардыг ер нь хамгийн чухал нь юу вэ? Гаднаа байдлаас эхлээд ер нь бол царайг нь хаар тэгээд гарын нас хардаг. Гоё төлөөтэй хувцастай байвал Гоё гартай. Царайдгүй нааг татсан байвал жоохон санагдаад. Царай ямар вэ? Царайн жишээлбэл яг ямар хуу байх хэвтэй энэ чиний үед те. Гүбэн амар хит царайлаг биш зүгээр ингээд цэвэрхэн дэжгүй байвал. За Хит царайлаг байвал яах вэ? Аюултай. аюултай. За чи гарын барьж үзэх үү? Та гараа барилцах уу? За маа цаадаа жоохон гараа ингээд арччих те ингээд. Ямар нөөц юм бэ? Бэрүү юм бэ? За барьж үзэх үү? Манай эмэгтэй гараа явуулаарай наашаа те. За гараа явуул доош явуул. За. Сайн 50 бариарай те. Гой 50 50 өшөө 50 Нэг юм салаавчиж мадавчлаад барьдаг шүү нэг юм. Болцсон юм уу? Болцсон. Хоёр үнсэлцэх үү? Шахаа байсгал хоёр хүн үнсэлцэх гэдэг шүү дээ. Тэрвэрлдэж үзэх үү хоёр? За одоо яг тэврээд үзсэн шээ те. Ямар хүн хажууд нь сууж байна те. Хоёр ингээд юу яах вэ? Гоё Титаник шиг ингээд эргэтэй нараас нь тэрвэрлэх үү? Тэгвэл амар гоё хаа. За манай залуу урагшаа бас яг тийм ээ. За босоор эмэгтэй. Манай эмэгтэй жоохон урагшилчээ. За жоох урагш. За манай залуу араас нь те. За одоо яг урдчин байгаа шүү. Яг урдсан. Тэврээ. За тэврээрээ зөөр. Тэврээ чи ингээд Гарнаас нь бариад ивч. За. Тий. Яг. Тэврээ. За окей. Манай эмэгтэйд бас эвгүй байвал яах юм тийм ээ? За. Эмэгтэйхтэй ер нь ингэж араасаа тэврүүлж ийсэн үү те? Би байсан бол бүр ингэж юм байна. Үгүй эвгүй байл. Тэгээ хоёрын оронд хурж чадаад байх улам эвгүй байдалд ороод те ингэж. За. Эвгүй байв те? Ер нь өмнө урдаас нь тэвэрж ийснээс араасаа тэврүүлж байгаагүй те? Зүг үү манай эмэгтэй? Тий, эвгүй бидрэж тээ. Арацмээр санагдчихлаа. Араас юу атгаад байна гэж. За. Ямар сэтгэл төрж юм те? Эвгүйгээс өөр те манай эмэгтэй ер нь юм мэдэрч чадваа. Эвгүй байсан ч гэсэн зөөл арьстай гоё залуу шиг. Яг залах шиг байна. Яг юм аа нэрээ. Яг юм аа нэрээ. Ирмүнийг өв. Тийш араас нь тэвэрлээ шүү дээ. Аха тий. Гой бэлхүүстэй охин байна. Гой биштэй байна. Зэ гахалтай. Манай хоёр өөр асуулт байна уу те? Манай отгоо сүүл гажсан болохоор бас асуух юм байна уу те? Болцож байгаа хүнээс чи ер нь юу асуудаг вэ? Юуг нь чухалчилж асуудаг вэ? Энийг л мэдчихвэл тэгээ бос нь нэг хамаагүй дээ гэсэн юм байгаа юу? Амьдралаа хийжсэн хамгийн галзуу үйлдэл чинь юу вэ? Нэг асуусан уу? Асуухгүй гэж. Би цаар аим өмчтдээ юм гэж. Үсэт гэж. За боцоргоор гэж. Энэ засварлагаанаар энэ хойно пицца байлгаж хийж болох уу гэж. Залуу галзуу үйлдэлтэй. Манай Ирмүний ер нь айгүй юм. Ингээд яг гэр сургууль гэх нэг амьдрдаг залуу шүү байдаг байхгүй. Тийм галзуу юм байна уу? Харин ерөөсө бодоод толгойд орж ирдэггүй. Яг одоогор бол тийм зүйл хийгээгүй л авах шиг. Аха. Ер нь буудал орж ирсэн үү манай залуу? Үгүй буудал орж байгаагүй. Буудал орж байгаагүй залуу байна. Гайхалтай. Дандаа гэртээ. Хаана хийж ирсэн юм бэ те? Өмнөхүүд чинь. Гэртээ машин тийм үү? За машинд бол машин байж тоглоё гэж. Манай тойлоо яашаа. За. Аав ээж авчирсан тоглоом биш шүү гэж хэлээ. Энэ аавын тоглоом минь ээжийн тоглоом аа. Манай тойлоо тоглоё. За хүүхдийн доо тэгээ яг те. Нөгөө гайси ах хүрээд ирэн шүү гэж.
би энэ хоёрыг дийсэлж шоуг нь хийнэ гэж байна. За. Өөр асуулт байвал асуугаад байхгүй бол шийдвэрээ гаргая тийм ээ. Манай эмэгтэйд ер нь өөр асуулт байхгүйсэн үү? За би нэг юм асууч. За окей. За. Яг эрэгтэй хүний яг юуг нь хардаг вэ? Эрэгтэй хүнээс яг ингээ хардаг зан чанар тийм. Тэгээ гадна талаас нь биш яг энэ Зан чанар талаас. эрэгтэй ийм зан чанар байвал илүү хэрэгтэй гэдэг ч юм. Тэр талаасаа. Эмэгтэй хүний хүндэлдэг тэгээд мэдрэмжтэй бас хөгжилтэй байвал гоё их. Хөгжилтэй зан чанар тэгэхгүй ингээд 10 хүн номоо суугаад байвал уйтгартай гэж магадгүй. Тий, одоо чамд ирмүний ер нь хэр хөгжилтэй санагдаж байна? Амар хөгжилтэй оо за. Сэлцгээсаа. Тий, хэр санагдаж байна ер нь? Одоо ч нэг хөгжилтэй санагдахгүй л. Гэхдээ чи цариг нь хараа шүү энэ. Айгу хөө одоо нэг тайсан дээр болохоор бас. Тий, цаашаа өргөжлүүлээд явбал хөгжилтээс нь мэдэх боломжтой. Тийм хоёр гэхдээ машин эсвэл гэрд штэ. Ер нь бол Өөр буудлын орохгүй гэдэг энэ өөр залуу. боломж байхгүй штэ. Манай эмэгтэй өмнө ер нь машин хийжсэн үү? Манай эмэгтэй. Машин хийж үзчихсэн. За гэж. тэгсэн бүгд чимээгүй болсон шүү дээ. За яг хөө хийж болно шүү дээ тий. Ер нь хамгийн ганцхан газар чинь хийж үзчихсэн газар чи юу машин уу? Тий, бараг машин. Манай залууг. Вагон тийм үү? Воо. Шээс маа затаа тэр хэмлэр хөдлөж шалээ. Гоё нөө. За гоё. Вагонд тийм ээ. Тийм байна. Ер нь аль вагонд байсан бэ гэж яг тэр чиглэлийн хүмүүст анхаарал тий. Тэнд секс хийгдэгдсэн гэж байна тий. За. Ер нь хийж л байгаа хохтой тий хүмүүс янз бүрээр хийж байгаа хох. Тэгээд вагонд бол бид нар өмнө бол автобусанд хийжсэн үнтэй таарсан. Тэр чи бол гайгүй байна. За. Окей, тэгвэл манай шийдвэр гаргах уу? За. 3 тоолоод хариултыг харцгаая. Таалагчаар ихээр гол дэшээ, таадахгүй л доошоо. 3 2 1 За. Бидний болт авч болно. За. Чи нөө янзлах юм хүн байхгүй яг оригиналаараа тийм ээ? За. За окей. Үсэлцээ санагч байна уу? Төрсөн сэтгэлийн тэгээ яг ингээд төсөөлжсэнс хэр өөр байна тий. Тэ ингээд нөө гарын барьж үзэхэд айгу зөөлөн гартайс тэ би цагаан арьстай болов уу гэд бодож ирсэн. Ер нь л яг л төсөөллөөр байна шүү. Тэ. За. Гарын барьж үзээд зөөлөн болохоор нь цагаан байдаг шээс тий. Бор байж болдгүй шээс. Бор ярьсан сайрч мэрсэн шээ. Яар муухай юм бэ гэж. Яа, за. Манай эмэгтэйг өвд ямар сэтгэл тэр чинь төсөөлжсэнс хэр өөр байна тий. Би харин ингэ зөөлөн болохоор цагаан юм болоо гэж бодсон шээ. Би ярьснаас нь юусоо төсөөлөөгүй тэгээд түрүүгийн хотын холоос харахад царайр бол харагдаагүй. Гэтэ ер нь яриа шигээ тийм зөөлөн дараа залуу байсан. Чи ер нь зөөлөн юм дуртай юу? Заавал хэрэг. Түр зөөлөн юм дуртай юу гэж. За дуртай. Дуртай. За. Тэндээс нэг хатуу гэж. За. Өөр нэгнээсээ царайг нарсан чи асуух асуулт байна уу те? Мэдхийг хүсэж байгаа юм бас байна те. Тийм. Эмэгтэйнээс хамгийн red flag гэж боддог зүйл чи юу вэ? Юу төсөөлөд хардаад ах юм бол хэцүү санагддаг. Яг ингээд нүдээр үзээд тэ тэр яг үдсэн зүйлдээ л хүн ер нь итгэх хэрэгтэй. Тэ. Тэгэхгүй зүгээр л энэ шимүүснээс болоод чи намайг гараар тавьсан байх гэдэг амар хэцүү шүү дээ. Нотлогооч аа ингээд те яг тэгдэг. Яг харж чи яа. Чи харсан юм намайг шимүүлж яхахыг ааш. За, манай эмэгтэй тэгвэл хэр тэгж төсөөлж ургуулсан боддог бай.
заримдаа нөгөө нэг газар ихтэй чиглэг ботоод амар төсөөлж бодоод уруулах бодоод. Зөв. Гэтэ хостой бол ургуулж бодохгүй. Тэр хүнээс шалтгаалах хардахаар зүйл хэвлээл төсөөлж бодож бодох. Ер нь бол нэг хардахааргүй үйл хийдэггүй бол гайгүй тий. Чам ингээ хайртайгаас бүрэн мэдрүүлж чадчихвал 50 байцгаал. Окей. За манай залуу өөр асуулт байна уу? Эмэгтэйд өөр асуулт байна уу? Байхгүй. За тэгвэл тойр маань үдэ анаад дараагийн хариултаа гаргацгаая тийм ээ. Хоёул үдэ анчи. Таалагжуул машин таалагдахгүй л богоо гэж. За бид нөө дараа юу? За өдөр хамтаа 3 даалээ. 3 2 1 Зэ окей гайхалтай. Карма гэж байдаг юм аа гэж. Яа. Нөгөө гомтооч. Зэ бас их сон тийм ээ. Айгуу сон тохиолдол. Тэг аягнаар өдөртөө тийм ээ. Хурууны ариу өдөртөө гэж нэр. Ямар өнөө үгүй тийм ээ. За манай шийдвэрийн танилцуулгад Ирмүний 2 удаа яг 30 шийдвэртэй үнэнч байгааз тийм. Таалагдчихна гэж гаргасан. Тэгээд отгоо болохоор 2 удаа доошоо гаргасан байна. Тэгээд бас шийдвэрийн яагаад гэсэн бэ? Тэрийн сонсё, шалтгааныг сонсё тийм ээ. Манай Ирмүнд бас дараа нь тэр нь тусуулах чинь билүү те. Яагаад гэсэн бэ те? Уг нь төлөвшөлтөй зөвл юу энгийн залуу байгаач миний яг тайп сонирхол биш болохоор би өөрөө дараахан болохоор нөгөө нэрээ хөгжилтэй галзуу байвал галзуу. За тэгвэл араас галзуу залуу бэлдээ гэж байна. Нөгөө нэг шар хаднаас нэг байгаа шүү дээ. Нийгмийн хариуцлагын өрөөнд нэг өвчтөе оруулъя гэдэг. Сэмүүдээс нэг 2 хоногийн чөлөө бас нэг залуу байгаа оройтой дээр. За окей ойлголоо тэгээд шийдвэр тодорхойлоо. Галзуу хүн болцох эрхтэй гэдэг өрөөгаа нэг шиг. За Ирмүнэдэ баярлалаа маш гоё ойлголоо тийм ээ. За окей бүгд алгадчихъя тийм ээ. За. За. Бахта тийш өгч. За одоо манай Ирмү юугаа аваарай. Нөгөө нэг тийм ээ. Одоо ч чамд барыг тэр хүн үгүй гэх бахта. Гэтэ ямар цаа холбогдоод үзээрэй гэж. За окей манай эмэгтэй бидний болтой зүүчий тийм ээ. Нөгөө хэн байгаа юу? Нөгөө нэг хэн блэ? Окола байгаа юу? Окола хойно үзчихээ. Одоо окола тийч балч бол. Цага хатар. За яаж юм гайгүй. Хөөе чи өөрийгөө баримлах гэдэг нь яа. Бооц. За окей манай хоёр дахь залуу гарч ирж чинь бүгдээ алга тастаар өгт авцгаая. Галзуу залуу айсэ. За окей бүгдээ алгадчихъя тийм ээ манай залууд алгадчихъя. Хайртай. За окей манай залуугаа өөрийгөө танилцуулъя тийм ээ. За. За бүгдээрээ сайн байна уу? Намайг Толоо гэдэг 23-тай. Толоо. Тий. Толгүй оогоор. Толуй. Яг дуудтаа уугаар дуудаж болно. За дуугаар дуудчих юм. За окей. За толоо өөрийгөө танилцуулъя тийм ээ. За хийдэг юм одоохондоо яг өөрийн хувийн карьераа хөөх гээд явж байгаа. Би л контент хийж эхэлж байгаа. Карьераа хөөцөж. За. Араас нь хөөгөө явж байгаа. Тэгээд DJ хийж сурж байгаа бас. Аха. DJ хийж сурж байгаа. Өөр контент creator гэж сурж байгаа. Тэгээд DJ ер нь бол бүжиглдэг. За. Бас саяны нэг намхан байна гэдэг дээр номыг хавцаар нь битээ дүүнэ гэдэг. За. Манай залуучууд гэхдээ одоо гоё манай эмэгтэйчүүд те манай оролцогчтой хүндлээ тийм ээ. Ингээрээ за. Тийм. За. Өөрөө хамгийн том давуу талаа хэлээч те толоо. Ер нь нэлийн сэтгэлээрээ бас хүнийг нэлээд сайн хүндэлдэг. Сэтгэлээрээ хүнийг нэлээд сайн хүндэлдэг. Аха. За. Хүндлэхэд богц ажиллах орох уу? Нэг салфетыг өгдөг шүү дээ. Ямар нэгэн салфетыг өгдөг ч шүү дээ. Яг ингээ олон хүний өмнө ингээд харж байгаа хэцүү юм байна. Салфетыг өгдөг ч үү. За. Манай залуу тэгээд ер нь яг гоё хэдүүлээ гоё ихлээ те. Бид нар бол чамайг аль болох одоо
хамгийн гоё байдлаар чи харуулахыг хичээн. Тэгээд чи бас өөрөө бас бол нэг одоо ингээд бид хоёр хийхгүй яаж байгаа нь YouTube коммент дээр энэ залуу богц ажиллаад мэрлээ тэгээд айгүй коммент орж ирээд байдаг байхгүй. За одоо картлаад эхлэе гэж. Хүй манай тоглоом онцлаа. Наа чи миний болох юм байна. Энд ихтэй алдаатай юм билээ ингээд хаанаас чичрэг ингээд байгаа байхгүй. Энд холын цай харилцаанд байгаа хүмүүс ээ нөө. Гараа өргөдөхөө. Тэгвэл энэ удирдлагын найз залуугаа явуул заяа. Тэгээ найз залууч нэг аппликейшн татаад ингэнгүүт чи ингэр гэсэн үг шиг. За. Усны хамгаалттай тий. За манай залуу гоё одоо жишээлбэл чи яг өөрийгөө за одоо жишээлбэл тий яавал илүү юм хамгийн гоё харагддаг гэж боддог вэ? Эмх эсрэг үүсэндээ ямар үйлдэл хийвэл одоо жишээлбэл чи ингээд нэг бааранд ч юм уу нэг газар сууж байгаа ч юм уу нэг эмхтөө нэг харлаа тий. Тэгвэл чи яг юу ийх вэ? Тэр эмхтэй таалагдахын тулд ч гэдэг юм уу тий. Эхлээд өөртөө очиж юм ярих гэж танилцж үзээд жоохон нэлээ юу try хийн. Шууд тий. Тий, шууд зүгээр харж үлдэхгүйгээр try хийгээд хэрэг болох юм бол цааш нь үгүй бол тэгэл тэр харилцаа тэгэл окей гэж үл. Окей. Гэхдээ үнэхээр сайхан охин. Энэний охиныг алдаж авахгүй гэсэн охин байл. Гэхдээ тэгээ би хэдий тэр хүн дээр очиод юм яриад алхам хийсэн ч гэсэн нөгөө хүн rejected level тэгээ худлаа гэсэн үг шүү. Худлаа. Ер нь нэг амар хүчлэхгүй тий. Тий, хүчлэхгүй тий. За хүсэхгүй бол хүчлэхгүй тий. За манай залуу тэгвэл яг хэдэн X-тэй юм тий. Нэг X-тэй. Ер нь бол тэр X-тэйг нэлээ удсан. Нэлээ удсан. Хэр удсан бэ? 5 жил. Үерхүүд харин үерхчдэг залуу байна уу тий? Ер нь бол нэг хайрлуул ер нь үнэнч. Нэг хайрлчвал ер нь айгүй удаан үргэлжлэх тийм ээ. Хамгийн богино харилцаа чинь ямар байсан бэ? Богино харилцаа? 2 сар юм уу? Тэр нь яагаас салсан бэ? Тэр нэг дасна гэж байдаг шүү дээ. Одоо би юу одоо ойр дотны хүмүүсээр болж хамт байсаргаа тэгээд тэр хүндээ дасаад тэгээд яг харилцаа эхэлж ирсэн. Найзын найзууд. Тий, ер нь бол тий. Ойрхон байдаг байж байгаа л тий. Тэгээд яагаад коло байдаг байж байгаад яагаас салсан бэ тий? Ер нь бол тэр хятад байсан байхгүй юу? Корона гарахын өмнө. Тэгээд семестр дуусаад яг корона гараад Монгол руу ирээд тэгээд ер нь бол хоорондоо тустай байгаа тэгээ салсан. За олсон зай тий. Хэрвээ та хоёрт энэ тоо юу байсан бол аашиг магадгүй. За эмэгтэй хүнээс чи ер нь юуг нь төрүүлж харддаг вэ? Мэдээж гадаа төрөх тэгээд ер нь ярилцаж үзээд ер нь зан чанарыг мэдэн дээ. Өөрөө би ер нь жоохон нэлээд хүний хүндэлдэг сэтгэлийг хардаг учраас тэр хүн ямар харилцаатай хүнтэй яаж харьцаж чинь тэрийг хараад тэгэж л. Өөр гадаа төрөх юм бол хөх бүксэх юм бол би бүксийг хардаг. Бүксийг харна. Зөв зөв гой шодоохон байна те шодрог шүү дээ. Баярлалаа. Би яг асуух гэсэн гэж байна. Ер нь чамд юм үерхэж үзээгүй хүн байвал ямар санагдах вэ? Өмнө нэг ч үерхэж байгаагүй. Одоо юм цав цагаан цаас нэг ганц хоёр ийм юутай. Ганц хоёр ийм бихтэй. Яг ийм үсэг мүсэг бол бичээгүй те. Тоо моо бичээгүй. Үерхэж үзүүлчихдээ те. Үзүүлнэ. Үзүүлчихдээ те. Тэгээ ер нь юу гэж боддог вэ? Чи үерхэл дээр те одоо үерхэж үзээгүй хүн байвал үерхвэл цагаан цаас шиг охин байх юм бол тэгээ харлуулахгүйгээр л хайлна да. Вау. Гайхалтай. Тэр хүрхгүй гэсэн үг шүү. Сэтгэлд нь сэв ихгүй тийм ээ. Сэтгэлд нь сэв ихгүй. Айгуу гоё хайрлна. Чи ер нь хамгийн романтик үйлдэл чи яг юу вэ? Чи яг тэгээ яг хайрыг яг юу гэж боддtiin те? Яавал яг энэ хүнийг хайрлж гин гэж боддtiin чи? Өдөр тутмын жижиг алхмуудаас л яг эхэлнэ дээ. Одоо жишээ нь одоо нэг юм одоо тайлбарлахгүйгээр ойлгодог хүн гэдэг шиг яг тэр хүнд юу хэрэгтэй вэ? Тэрийг би мэдэж урьдчилж мэдээд тэр хүссэн юм өгдөг ч юм уу? Яа, тийм секси гэдэг нь яагаад вэ? Гэхээр яагаад вэ?
За, ер нь урдчилж мэдэж юм өөх те. Тий. Жижиг зөөлүүд ч гэсэн чухал те. Аль болох аль мэдрэмжээ гаргаад тэр хүнд юу хэрэгтэй вэ? Тэр хэрэгтэй зүйлийг л өгнө. Өгнө. За одоо яваарч юу вэ? Манай залуу эмэгтэйс асуулт байна уу? Өндөр бэлдэж ирсэн те. Өргөж байгаагүй гэсэн те. Тийм. Тэгвэл хоёул өргөхгүй гэж. Зүгээр асуулж 4 жил өргөсөн залуу юу эсвэл жил 4 удаа сольдог залуу юу? Жохон нийтлэг асуу. 4 жил 4 удаа үргэсэн залуу юу эсвэл 1 жил 1 удаагийнхаараа 4 жил үргэсэн залуу юу те? Тэр хүнээсээ шалтгаалах байхаа. Гэтэ юу удаан өргөсөн бол нэг хүний удаан хайрлаж чаддаг юм шиг байна. Гэтэ юу жил 4 удаа гэхээр ер нь их содилдаг тийм шалиг залуу шиг үү. Тим залууд бол дургу. Тийм. Аха. Маань залуу ер нь body count нь хэд юм те? Хэдий нэг л x гэсэн шүү дээ. Нэг x-тэй. Тэгэхээр body count нь хэд юм? 7. Тий, гайгүй л шүү дээ. Нөгөө 100 үед мэд чинь байха болцсон боос тийм манай ханг шүү гэдэг. Дордохын 7 гэх те. 8 болох юм байдаа иртгэх гэж. За 7 гэдэг байгаа тий. Аха. Ер нь чи энэ тоглоомод хизээ орж ирсэн. Одоо энэ тий. Юу тоглоом? Энэ 7-гийн тий тоглоомод тий. Нэгтгэж хизээ байсан бэ? Анхных чинь тий. Анхных 15 таад байсан. Харагдчихэ нөө гэж агт. Зэ 15 таад бас Ер нь бол тэр хүн өөрөө үдсэн л дөө. Яа 15 таа хүүхдийг өдөж идэх шээстэй. Тэр өөр хэдэн настай байсан бэ? 18 таа. Яа мохой мэт 18 тайсан. Энийг дөө ааш. Үуч ааш. Ахи тамхилээ ааш. Нэг тамхилцсан юм чи ааш. За манай эмэгтэй шууд залгаас асуулт байна. Өндөр нь хэд гисэн бэ? 73. 73 метр 73. Надаас өндөр бах болно гэсэн шүү дээ. Зүгээр би асууж үзье ба тэндээс нөгөө намхан ойрлоод хаа. За болох юм байна хоёр бол. Зэ. Өөр бас нэг асуулт. Чи бие тоодог охин уу эсвэл бие тоодгүй охин уу? Би тоодгүй охин уу эсвэл тоодгүй охин уу? Юу гэсэн үг вэ? Өөртөө хэр анхаарал тавьдаг гэсэн үг юм. Мэдгүй чиний яг юу гэж ойлгож чинь тэрүг байл. Зантай гэдэг юм уу? Нэг бие тоодог гэхээр жоох их зантай. Бие тоодгүй гэхээр чинь нэг өөртөө анхаарал тавьдаггүй болчиход байгаа байхгүй юу? Асуулт нь хоёр өөр утгатай асуулт байгаа. Их зантай юу их зангүй юу гэсэн үг үү эсвэл юу гэсэн үг вэ? Ойлгож байгаагаар бол ярилцахгүй дөө. Тэгвэл би анхаардаг охин. Өөрийгөө хэр анхаардаг вэ гэж асуух шүү. Тэгвэл өөрийгөө анхаарч юу цаг зав зарцуулахыг хичээдэг. Тэ нэрэл галзуу залуу гараад ирсэн байх шүү те. Чиний амьдралдаа иж хамгийн галзуу үйлдэл юу вэ те? Нөгөө одоо отгоо маань бол жишээлбэл ингээд ийм галзуу залуучуудад дуртай гэсэн. Өөрөө ийм дараахан төрлийн юм болохоор те. Ингээ галзуу ингээд ийм олон төрлийн юм хийж үздэг, шинийг одоо сорддог ч гэдэг юм уу те. Тэгэхээр манай залуу ер нь тэрлэл дээр юу вэ? Хэр галзуу үйлдэл хийж исэн бэ? Галзуу үйлдэл бол хийж байгаагүй. Гэхдээ ер нь амьдралд нь ер нь өөдөхгүй. Өөдөхгүй. Тэгээ бас хөгжилтэй тий юугаач ер нь бол өөдөхгүй. Өөдөхгүй. Ер нь байнга хөгжиж जैन те. Сайхан. Өөрөөсөө өгж чадах бүгдийг л өгнө. Бүгдийг л өгнө. Аха. Тэгээ жоохон ууртай идэт нэг юу шиг. Бүгдийг л өгнө гэ те. За манай залуу уснаа асуулт байна. Одоо хоёр ингээд одоо хос олоод ингээд бансараа тэмдэглээд зав ингээд нэг юм. Анхны удаа ингээд хамт өглөө сэрж байгаа зав хоёр чи хайртай хүнтэйгээ. Тэгэд чиний хамгийн ихэнд хэлэх үг чи ямар үг байх вэ? Залуу. Сахамарсуу baby. Сахамарсуу baby. Гэтэ юм чи баарнд ингээд өөрөө чигтүүлж ирсэн үү эсвэл одоо чигтжсэн үү те? Тэрэн дээр бол би аль нь биш би баарн зүгээр л гоё өөрөө хавфан гоё бүжиглэхийг хүсдэг. Ер нь бүжигчин өөрөө бүжиглэх. Тий. Ер нь би нэг юм сонсч байсан юм л да. Бүжигчин залуучууд нөгөө орондоо айгүй сайн байдаг гэд. Тэр айгүй эсэлтэй гэд.
тий одоо тэр яг хэр үнэн бол тий. Тэндээс худлаа гэж. Хэр үнэн бол. Юу гэж бодож байна? Одоо өөртөө итгэлтэйгээр хариулах юм бол сайн л гэж. Сайн л гэж хэлнэ тий. Чи өөртөө ер нь хэр итгэлтэй вэ? 10-аас Ер нь итгэлтэй 10-аас 10. 10-аас 10. За. Тэрч үзэх үү? Та хоёр манай нэг манай эмэгтэй. Тэгээ нөгөө өндрийг бас тэгингээ мэдэж үзэх боломжтой шүү дээ. За. За урагшаа босоод тэрч үзье. Надаа микрофон ч юм уу. За. Хоёр яагаад ч юм айгүй юм матч болчих юмсан гэдэг надад. Зэ. Ямар сэтгэл төрж ин те тэрч үзсэн чинь. Би дахиад нэг юм асуучих уу? Миний энэ гар дээр гараа тавьж үзэх болох уу? Чимний дээр тавиач. Яг уу бас магадгүй хэр том жижиг гартай эсвэл ямар хумс хийд гэнэ юм уу те мэд. Аха. За гарын үзмээр. Чиний гар бол нэлээд том юм бэ. За манай эмэгтэйд гараа явуулъя те. За. Гой чөлөөдөө үзэж болно шүү. 50 салаавч малаавчлаа те. Энд ихт ямар том гартай. Том артай урт хуруутай. Тэргүүрээ юу ч хэлээд байгаа юм те. Том гартай урт хуруутай. Би төлөвлөгөө те. Манай залуугийн хэл хэр урт вэ? Ер нь сайн ажиллаа шүү. Сайн уу? Ер нь оршин хэд хөдөлдөг вэ гэж. За. Ер нь оршлыг юу гэж боддог вэ те? Оршил хэрэгтэй. Оршилгүй шууд хийгэр чинь гаш донт юм ааш. Тэгээ юу даа гэж оорлоо шатдаг. Манай эмэгтэй ер нь оршлыг бас юу гэж боддог вэ те? Оршил байж цаашаа явхад арай дагуулдаг баха. Цаашаа явааш явах гэсэн. Явхад арай амар байх гэж. За. Оршил те? За. Манай залуу өмнө ер нь тийм шин юм одоо той мой турч ирсэн үү те? Турч байгаагүй. Турш байгаагүй. Ер нь туршна гэж боддог уу? Ямар нэгэн турч үзхийг хүсдэг юм байгаа юу? Гүэ той туршихгүй ер нь яг те? Гав мав тиймэрхүү. Гүэ тийм бодож байгаа. Гүэ тэр дими. Ямар нэгэн тийм одоо яг хоёр хүн биш те. Тэр хүнээс гадуур юм 3 дахь шитгээд орсон юм хийж үзчихсэн үү? Үзэж байгаагүй. Үзэхгүй гэж. Ер нь тэр тал дээр юу гэж боддог вэ те? Муухай зүйл гэж боддог уу те? Тэгэл харилцан тохиролцсон бол тэр бол асуудалгүй л ах. За манай эмэгтэйг Гуравдагчүүдээ гэдэг. тий гуруулаа яаж үзсэн үү те? Эсвэл тэрийг муухай гэж боддог уу? Хизээч үзэхгүй гэж боддог уу? Гүү боловч бол үзэж байгаагүй сонирхолтой. Ямар сонирхолтой юм бэ яа. За тэгвэл манай залуу одоо энэ бүтлээ гэж бодъё. Тэгвэл яг ямар болцоо чи хийх вэ те? Энд оролцож байгаа юм чинь after дээр нь жоохон байжгаад юу уумаар байна тэрийг бас асууж өгж байгаа. Тэгээд өөр тийш явмаар бол өөр тийш яваад ямар ч хөнгөн ямар ч илүү дотн танилцаад дараагийн болцоо хөрлөө дотн сайн ярилц танилцаад тэгээд гэрт нөрөөж өгөндөө. Энэ охин харимааргүй байна гэдэг үл яг уу. Тэгвэл хариулахгүй шүү дээ. Тэгээ яг тэгснээ ингээд за одоо харимаар байна гэдэг үл яг уу. Тэгвэл энэ хүн үсэж байгаа юм чинь хариулна. За би энэ хүний хүн. За энэ бол өөр хүн. Яг ямар хандлагатай хэлж байгаагаар бас хамаарна шүү дээ бас. Тойрогоор хэлж ч магадгүй. Тойрогоор тий. Бас залуу бас тойруулаад байна да. Зэ. Нэгнээс өөр асуух асуулт байна уу тий? Байхгүй бол шийдвэрээ гаргая. Манай эмэгтэй бол асуулт байхгүй маань тийм ээ. Манай залууд асуулт байна уу? Байхгүй. За. Тэгвэл 3 тоолоод хариултаа гаргана. Хэрвээ таадагчшээвэл эрх ургаа дээшээ, таадагдахгүй бол доошоо тийм ээ. За. 3 тоолоод хариултыг харцгаая. 3 2 1.
За. За одоо болно. За окей, хоёр маань нүдний болт авч болно. Манай залуу ямар амар юм хонуураа хавцтай хард юм. За. Харсан уу? За. Нөгөө мэдрэмж байна уу? Ширтэлцээ. Ингээ төсөөлжсэн хэр өөр байна те манай эмэгтэйгийн залуугаас те. Сая ярьж байгаа юм утгаар нэг тийм сонин залуу шиг санагдаад. Би цариг нь харсан чи ямар зүв юм ярьдаг залуу вэ? Нэрээ. Стоханы уу юм аа. Ер нь бол яг надтай яг сайн дотносгүй намайг мэдэхгүй бол ер нь бол яг тэгж л бодно. Тэ наа ингээ мэдрээд юм дотшоо оруулах юм бол бүр амар. Дээрээс би үгүй нээлттэй олон хүмүүстэй харьцах дуртай ер нь бол яг тиймхүү ер нь экстраверт. За манай залууд жишээлбэл ямар төсөөлжсэнс нь хэр вэ те? Ямар санагдчихээн те? Төсөөлд буугаагүй. Яг ямархан охин байгаа л гэж бодов. За тэгвэл одоо харсан чи ямар сэтгэл? Асуулт байна уу те? Харсан чинь мэдмээр байгаа юм. Асуудал бол алга. За окей, манай эмэгтэй өөр асуулт байна уу те? Эмэгтэй хүнээс хамгийн таалагддаг зан чанар чинь юу вэ? Одоо бас таалагддаг нь асууж байна те. За. Дахиад нөгөө хүндлэл яа би нэг жоохон багаасаа хүндлэлтөнд өссөн учраас хүнээс ер нь бол яг хайр яг хүндлэл хоёрыг хардаг. Хүнтэй яаж харьцаж байна? Стоп, хайр хүндлэлээ. За. Тэгэхээр чамайг ингээд гоё хүндлээд одоо найз залуу хүндлээд байвал бас зөвхөн яг намаагүй ш бас гэр бүлийнхнийгаа болон өөр хүнтэй яг яаж харьцаж байна? Яаж хүндэлж чинь яг тэрийг тэр нь чухал. Бусад залуучуудаа яг чамтай харьцдаг шиг амар хүндэлтэй харьцаад байвал яах вэ? Чамтай ингээ үерхэж байгаа. Тэгсэрнээ босод залуутай яг чамайг хүндэлдэг шиг ингээ адилхан хүндлээд байвал яах вэ? Угаасаа тэгж хүндэлдэг тийм гоё хүний хүндэлж харьцдаг охин байв. Хаана юу хийж хаана юу ярихаа мэддэг л байх хэрэгтэй. Миний ээжэд хүндлээд байвал жоох хэцүү аа. За. За, тэгвэл та хоёр маш шийдвэр гаргах уу? Бэлэн үү? За, тэгвэл хоёулаа нүдэн чи. За. 3 2 1 Nice. За, окей, гайхалтай тэгээд хариулт гарсан байна. Манай залуу бол шийдвэртэй үнэнч те 2 удаа таалагдсан гаргасан. Манай эмэгтэй муу айд шийдвэртэй үнэнч 2 удаа яг эсрэгээр доошоо гаргасан байна. За, одоо манай үзэгчдээс залуу эмэгтэй дээр гарч ир шүүрж авах хүн байх юм бол гараа өргөд гарч ирж болно шүү. Шууд нэ. За, байвал яг одоо гараад ирээ тийм ээ. Наашаа шүү гараад ирээ. 3 2 1 за гараа байна уу? Байхгүй юу? Байгаа мó байхгүй мó. За байвал гараа өргөөд гараад ирээ. За окей. Байна. Тэнд нэг гараа өргөж явах шүү. Өмнөөс нь бол өргөхгүй шүү. Битээ тий. Чи яах гээд байгаа юм бэ гэж. Битээ юм хоёрын орд. Энэ охины гараа гэж. Өөр байна уу? За окей байхгүй мэн тий. Баярлалаа. Тэгээд хоёр та хоёртаа баярлалаа. Маш гоё оролцлоо тийм ээ. За толоо отгоо хоёр тий. За маш гоё оролцлоо. Тэгээд тийм баярлалаа. За окей тэгээд та хоёроо судалт нь өрж байна тийм ээ. За баярлалаа. За баярлалаа.